Бид улс их орондоо орон нутагтаа ямар хөгжил, ямар шийдлийн гарцыг авчирч чадах вэ? Иргэдээ сонсож илүү сайн хууль батлуулахаар ажиллаж байгаа Улсын хурлын гишүүн Инх Амгалангийн цаг нэвтрүүлэг эхэлж байна. Улсын хурл анхаарлаа хандуулж байгаа гол хуулиудын нэг бол ерөнхийлөгчийн санаачилсан гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх хууль, за хүүхдээ амьд хүрсэн, зодож гэмтээсэн гээд муу мэдээ сүүлийн жилүүдэд олноор дуултгуулсан. Гэхдээ шинэ хуулиараа гэмт хэрэгтэнгээ барьж орохоос илүү нийгмийн энэ үзэгдлийг орон үндсээр нь байхгүй болгох ёстойг гишүүн Инх Амгалан хэллээ. Гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх хуулинд хариуцлах хяналтыг чангатгажээ. Өмнөх хуулиар гэр бүлийн асуудал гэж үздэг байсан бол шинэ найруулгаар хүчирхийлэгч этгээдэг эрүүгийн гэмт хэрэгтээ татгаар усан байна. Мөн хүчирхийлэлд өртсөн иргэнийг төр хамгаалахад гол анхаарлаа хандуулжээ. Гэхдээ гэмт хэрэгтнийг зүгээр нэг барьж ороод өнгөрөх нь сул талтай гишүүн Инх Амгалан хэлсэн. За бусдыг гэмтээж насан туршид нь дахирт дуу болгосон бол гэмт хэрэгтэн ч насан туршдаа тэтгэврэмж өгч хариуцлага хүлээх үүрэг тусгахыг санууллаа. За нэгэнт одоо яг хань бүлийнхэн гарт гэдэг юм уусгүй аав ээжийнхэн гарт одоо насан туршдаа зарим 8 насаа алдж байгаа, зарим нь үнэхээр ийм өрөөл татуу болж байгаа, хөдөлмөрийн чадвараа алдж байгаа энэ хүмүүсийг одоо энэ хүмүүсийн нөхөн төлбөрийн асуудлыг бас би ярих хэрэгтэй гэж ойлгож байгаа. Ганцхан одоо ял эдлүүлээд зөвхөн шоронд суулгаад нэг хэдэн жил ял эдлүүлээд гаргадаг биш. За мэдээж одоо юу гэдгийг үр хүүхдээ тодорхой амь насын хохироосон эсвэл хань бүлийн амь насын охироосон ингээд хөгжлийн бэрхшээлтэй болгосон бол энэ насан туршдаа хариуцлага хүлээх ёстой шүү дээ. Тийм учраас бусад орны туршлагыг харахад ялыг зөвхөн биеэр эдлүүлээд өнгөрдөг биш. Бас санхүүгийн хөрөнгийн санхүүгийн хариуцлага хүлээдэг ийм тогтолцоонууд байгаад шүү дээ. Тэгээ нөхөн төлбөрүүд, санхүүгийн нөхөн төлбөрүүд олгодог, насан туршдаа тэтгэмжүүд олгодог. Одоо байгаа манай хууль зүйн зохицуулалтаар бол нөгөө тэжээгчийн алдсны халамжийн тэтгэвэр гэдэг нэг 18 нас хүртэл юу авдаг, тэтгэмж авдаг. Яг энэ хууль чинь өөрөө хань бүлээн насан туршдаа гэмтээсэн, хөдөлмөрлөх чадваргүй болгоцсон энэ хүмүүсээ, үр хүүхдээ хөдөлмөрлөх чадваргүй болгоцсон энэ хүмүүсийг иргэн энэ нөхөн төлбөр одоо санхүүгийн хариуцлага, насан туршийн тэтгэмжийн асуудлуудын зохицуултууд би зайлшгүй байх ёстой гэж харж байгаа байхгүй байх ёстой. Тэр энэ зохицуултууд нь энэ хуулийн дээр нь яаж орсон юм бэ гэдгийг тодорхойлохыг хүсэж байна. Тэр санхүүгийн хариуцлагатай холбоотой тэр имийг бол гэр бүлийн тухай хуулийн одоо тэр өргөн баригц хэлцэгдэх гэж байгаа гэр бүлийн тухай хуулийн 58 дугаар зүйлийн 1-3 дээр нь бол тусгаж өгсөн. Энэ дээр юу гэж орсон гэхээр гэрлэл цуцлагаас өмнө эсвэл гэрлэл цуцлагаас хойш 1 жилийн дотор хөдөлмөрийн чадвараа 50-аас дээш алдсан байх нь гэр бүлийн хүчирхийлэл гэр бүл цуцлуулахаас өмнө биес нөхцөлтэй шууд холбоотой өссөн бол тэжээнд тэтгэх хөлөөр шүүхэд нэхэмж гарах хэрэгтэй гэдгээр бол оролцсон явж байгаа. Зайлшгүй шаардлагатай бол энэ заалтыг дахиж тодруулах хэрэг бол тэр гэр бүлийн тухай хуулийн ажлын хэсэгт нь бол санал болцоотой хаа гэж бодож байна. За гэр бүлийн хүчирхийллийн эсрэг хууль хилцэж эхэлсэнтэй холбогдуулан хүчирхийлэлтэй холбоотой тоо баримтуудыг танилцуулсан. Харин улсын хурлын нэгдсэн чуулганд яригдсан баримт 5-аар үржигдэнэ гэдгийг төрийн бус байгууллагуудын судалгаа харуулжээ. Инх Амгалан гишүүний хийсэн бодит дүгнэлтээр 7000 гаруй хүн хүчирхийлэлд өртсөн. За үүний 250 гаруй нь амиа алдаж 5000 гаруй иргэн гэмтэж бэртсэнийг хэллээ. Мөн энэ хуулийг дэмжиж байгаагаа хэлээд хуулийг тунхаг биш төрийн бодлого болгон боловсруулах шаардлага байгааг онцолсон. Хүчирхийлэл гарах гол шалтгаан болсон архитэлт ажилгүйдэл боловсролын төвшингээд за бүгдийг нь нэгтгэн авч үзэх ёстойг сануулсан юм а. Өөрөөр хэлбэл энэ бүх асуудлыг гэр бүлийн тухай хуулинд сайтар тусгасны дараа гэр бүлийн хүчирхийллийн эсрэг хуультайгаа уялдуулан хэлэлцэх нь нийгэмд хүчирхийллийн эсрэг авах төрийн зохиц бодлого болно гэдгийг хэллээ. Нийгмийн одоо хамгийн гол асуудлуудын ёс суртахууны доройтол, архитэлт, ажилгүйдэл гэдэл нийгмийн өмнө байгаа хамгийн том асуудлуудын үндэс суурь шалтгааны үүднээс л юм гэр бүлийн хүчирхийлэл байгаад байгаа байхгүй. Тийм учраас бол энэ гэр бүлийн тухай хуулийг бол бид нар хамт бодлогын хувьд ер нь Монгол төрийн энэ Монгол гэр бүлийн талаар одоо баримтлах ямар бодлого байх юм бэ гэдэг энэ бодлогын хувьд ёс суртахууных нь хувьд, соён гэгэрлийн хувьд, энэ зөрчил хариуцлагын хувьд ингэж маш томоор нь харах хэрэгтэй гэж би ойлгож байгаа. Одоо улсын хурал дээр бас энэ Монгол хүний хөгжлийн гэр бүл хүний хөгжлийн гэр бүлийн талаар бодлогын бичиг баримтаас өргөн баригдаж хилцэж явж байгаа. Энэ хүрээндээ бас зайлшгүй энэ гэр бүлийн харилцааг зохицуулах энэ хуулиудыг тэр бодлогын бичиг баримтад оруулж өгөх ёстой. Манай улс авилгын эсрэг тэмцэхээр олон арга хэмжээ авч хэрэгжүүлдэг. За бүхэл бүтэн газар нээн ажиллаж байгаагаас гадна хууль үндэсний хөтөлбөрүүд ч батлаад байгаа юм а. Гэвч олон улсын үзүүлэлтээр бид 175 орноос 80 дугаар байрт жагсан хэвээр байна. За энэ үзүүлэлтийг бууруулахын тулд улсын хурал авилгатай тэмцэх хариуцлага шударгасыг бэхжүүлэх үндэсний хөтөлбөр батлахаар хэлцэж эхэллээ. Инх Амгалан гишүүний хувьд хөтөлбөр батлах нэг хэрэг за бусад хуулиудтай нэгт уялдаа холбоотой байх ёстойг
онцлсон байна. Авилгатай тэмцэх хариуцлага шударгасыг бэхжүүлэх үндэсний хөтөлбөр 8 бүлэг 12 чиглэлтэйгээр боловсруулагдсан байна. Манай улсын хувьд авилгын эсрэг хуулийг 1996 онд авилгатай тэмцэх үндэсний хөтөлбөрийг 2002 онд баталжээ. Гэвч хөтөлбөрийн хэрэгжилтээ 2010 онд дуусснаар 5 жил авилгын эсрэг авах бодлогогүй явж ирсэн байна. За энэ хугацаанд үүнээс ч өмнө хөтөлбөр байсан боловч авилгын индекс буурахгүй байгааг Инх хамгаалсан гишүүн онцолсон. Мөн зарим талаараа авилгатай тэмцэх газар авилгын эсрэг үйл ажиллагаа нүдэ олохгүй байгааг хэллээ. Тухайлбал 2007 оноос хойш авилгатай тэмцэх газар 2900 гаруй иргэн шалгасны 50 орчим хувь нь хувийн аж ахуй нэгжтэй холбогдсон байна. Гэвч нэгч бизнес эрхлэгчийн буруу тагин тогтоож ял оноогоогүйг Инх хамгаалсан гишүүн онцолсон. Өөрөөр хэлбэл хувь хүний нэр хүндэд халдсан хэрнээ дараа нь цагаатгах гин буруугүйг нь олон нийтэд зарлах асуудал учир дутагдaltaй байгааг шүүмжиллээ. Уг нь бол энэ авилгалтай тэмцэх газар чинь төрийн өндөр албан тушаалтнууд эрх мэдэлтэй хүмүүстэй хамгийн түрүүнд тэмцэх ёстой юм байгууллага шүү дээ. Гэтэл өнгөрсөн одоо 2007 оноос хойш 8 жилийн турш та бүгдийн шалгасан энэ хүмүүс чинь 50% дандаа хувийн хвшлийнхэн хамрагдсан ийм тоо байж шүү дээ. Өнөөдөр ерөөсөө яг ингээд хувийн хвшлийнхнийг одоо маш их тийм сэтгэл эмзэгдүүлэн нөхцөл байдлууд өнөөдөр үүсэт хувийн компани дээр авилгалтай тэмцэх газрынхан очиод компани захирлыг хоригдсон. Тэгээд нэг баахан хүмүүсийн бизнесийнхний улсуудын нэр төрд нь одоо үндсэндээ энэ 1342 хүн хувийн хвшлээ шалгагдсан гэдэг чинь энэ хүмүүсийн одоо нэр төр тодорхой хэмжээнд талдаж. Энэ чинь ял авсан хүмүүс ерөөсөө байхгүй юм шүү дээ. Энэгээр чи ерөөсөө яг ингээд ялдсан яг хохирол яг буруутаан тогтоогдсон ийм хүмүүс чинь яг та бүдгийн өгж байгаа товар байхгүй шүү дээ. Тэгээд нэг энэ баахан хүмүүсийг одоо ингээд барьдаг, хордог, үндэслэхгүйгээр нэр төрд нь халддаг, баахан хэвлэлийн багварлууд хийдэг. Эргээд нөгөөх нь хэрэгсэхгүй болцохоор тэрийг одоо цагаатгах байгаа ямар нэгэн байдлаар тэр нэр төрийн сэргийх ийм одоо алхам энэ авилгатай тэмцэх газраас ерөөс хийгдэхгүй байгаамаа. Тийм учраас өнөөдөр энэ авилгатай тэмцэх газрын нэр төр нь унаад байна гэж би бодоод байгаа байхгүй. Тэр энэ чиглэлээр одоо ер нь цаашдаа одоо энэ бизнесийнхний хувийн хвшлийнхнийг ингээд илүү их төлөхүй шалгаад авах юм уу? Одоо ингээд үндэслэхгүйгээр нэр төрд нь халдчаад үнэхээр тэр нөгөө нэг буруутай этгээд нь тогтоогдохгүй, буруу тогтоогдгоо цагаатсан тохиолдолд ер нь та нарын нэр төрийн сэргийх асуудлаар ер нь ямар хөө арга хэмжээнүүд авч хэрэгжүүлэх юм бэ? Яг хоо ер нь бол нэг юм байгаа. Авилгатай тэмцэх газрын хариалан шийдэгдэг эрүүгийн хэргийн хариал гэж байдаг. За энэ дотор бол төрийн өмс байгууллага аж ахуйн нэгжийн албан тушаалтын эрх мэдлээ уруулах, хэтрүүлэх гэмтэргүүд дээрэс нь хийл хахуул өгөх гээд энэ тодорхой төрлийн гэмтэргүүдэд бол байдаг учраас энэтэй холбоотойгоор эзэн холбогдсон шалгасан судалгаа авахаа гэж ойлгож байна. Дээрэс нь бол зөвхөн энд танилцуулаад байгаа зөвхөн хувийн хвшлийн аж ахуйн нэгж байгууллага албан тушаалтнууд байгаа биш. Энд бас мөн төрийн өмчийн оролцоотой аж ахуйн нэгжүүдийн албан тушаалтнууд бас тоон бол орцсон явж байгаа гэдгийг хэлхэн зүйтэй байна. Тэгээ танилцуулаад ихэнх нь цагаатсан байна штэ гэж. Тэгэхээр бол энэ цагаатах талынхаа амиг бол ярьдаг нь өөрөө бас энэ байгууллагыг бас буруу харагдуулаад байгаа юм болоо гэж бол бодож байгаа. Гэхдээ энд байгаа судалгаанууд бол яг тухайн авилгатай тэмцэх дээр байгаа статистикаас нь аваад хөтөлбөрт оруулсан байж байгаа. Энэ хөтөлбөрөөр авилгатай тэмцэх газрын чиглэл үйл ажиллагааг тодорхой болгох ёстойг Инх хамгаалсан гишүүн дурдсан. Ялангуяа төрийн албанд орж байгаа иргэдэд тавих хяналт ойлгомжтой байхыг санууллаа. Уг нь бол авилгатай тэмцэх газар тухайн албан агчийг шалгаад ашиг сонирхлын зөрчлийг тодорхойлох ёстой. Гэтэл төрийн өмчийн үйлдвэрлэлийн газарт ажилд орох гэсэн иргэнийг ашиг сонирхлын зөрчилгүй гэж үзсэн хэрнээ араас нь энэ албан тушаалд тохирохгүй гэж дүгнсэн тохиолдол гарсныг хэллээ. Одоо сүүлдээ энэ төрийн албан хаагч одоо төрийн үйлчилгээний албан дээр тавих байгаа улсууд дээр танах тодорхойлт өгдөг болсон юм байна. Уг нь бол танахыг бол би энэ ашиг сонирхлын зөрчилгүй гэдэг тодорхойлтыг л өгөөл болоо гэж ойлгож байгаа хуулиараа. Гэтэл сүүлд одоо тохиолдлоор бас нэг миний таньдаг хүн нэг албан тушаал дээр очих гээд зөвхөн улсын үйлдвэрийн газар дээр тодорхой нэг багшиг албан тушаал дээр очих гээд тодорхойлт авахд тэр нь ашиг сонирхлын зөрчилгүй гэд бичсэн мөртлөө араас нь энэ ажлын байран дээр тохирохгүй гэж авилгатай тэмцэх газар үзэж гэнэ гэсэн иймэрхүү бүр төрийн албаны зөвлөлд нь өөрөө энэ хүнийг тэр албан дээр тэнцэнэ гэд тодорхойлолт гаргачаад байхад та нар өөрөө төрийн албан дээр нь тэнцэхгүй гэдэг ийм тодорхойлолт гарч байгаа бол жинхэнэ ёстой ашиг сонирхлын зөрчил гарч ийн гэж ингэж хүнд ойлгож байгаа байхгүй. Энэ зүйл дээр бас би тодорхой хариулт авахыг хүсэж байна. За зарим төрлийн юм дээр бол би яг хариултах болцоог нэг авилгатай тэмцэх газрын тэр урьдчилан мэдээлэл өгөхтэй холбоотой асуудал дээр л нэгэнт авилгын эсрэг тэмцэж байгаа бол авсны дараа биш авахаас өмнө авах боломжгүй хууль эрх зүйн орчин бий болгох ёстойг Инх хамгаалсан гишүүн хэллээ. Өөрөөр хэлбэл төрийн албанд шинжилэлт хийгдэх цаг болсныг чуулганы танхимд онцолсон юм.
За өнөөдөр төрийн алба намын харийн яллаар хэн нэгэнд дамждаг нь нууцшуулсан. Нам ажил олгогч биш, баялаг бүтээгч бүрч биш. Тэгэхээр намд суурилсан төрийн бүтцээ өөрчлөх нь ихний ажил гэдгийг хэлсэн юм а. Ингийн тулд улс төрийн намын тухай хуулиас эхлээд том хүрээтэй хөтөлбөр боловсруулах санал гаргалаа. За энэ хөтөлбөр бол авилгалтаа тэмцэх газрын хөтөлбөр биш, Монгол улсын авилгалтаа тэмцэх хөтөлбөр гэдэг утгаар нь бол дэмжиж байгаа. Гэхдээ яг энэ хөтөлбөр дээр бид нар зайлшгүй одоо анхаарах хэд хэдэн зүйлүүд бол байна. Үнэхээр байна. За нэгдүгээрт нь бол яг энэ одоо энэ авилгал яагаад байгаад ам бэ? Авилгалд одоо хамгийн их автсан нь одоо ямар байгууллагууд байгаад байгаа судалгаа харуулдаг шүү дээ. Нэгдүгээрт нь төрийн албан, хоёрдугаарт нь улс төрийн нам л гэж шүү дээ. Тэгээ улс төрийн албач нь өөрөө улс төрийнхөө нам дээр үндэслэлсэн ийм тогтолцоолоо бид нар шилжсэн учраас өнөөдөр энэ авилгалчин байгаад байна л да. Тэгээ энэ авилгалаас одоо авилгалтаа тэмцэх үндэсний зорилтууд дотор яг энэ төрийн албаны шинжилгээ бид нар ингэж шинжилъя, ингэж эхлүүлъя. Төрийн албанд ажиллаж байгаа энэ хүмүүсээ авилгалаас ингэж ангид байлгая. Төрийн албаныхаа хүмүүсийн цалин урамшуулал, хөдөлмөрийн бүтээмж, нийгмийн хамгааллыг ингэж бий болгоё гэсэн нөгөө авилгалаас урьдчилан сэргийлэх энэ Монгол төрд ажиллаж байгаа хүн бүхнийг би авилгалч гэж бодохгүй байгаа шүү дээ. 180 гаруй мянган хүн Монгол төрийн төлөө зүтгэж байгаа ингээ бүгдээрээ нэг авилгалч гэсэн ийм нэр зүүцсэн нэг ийм нөхцөл байдал үүссэн. Одоо тэгээ цаашдаа бид нар үнэхээр энэ Монгол төрийн албаны шинжиллийн асуудлыг бид нар энэ хүрээнд зайлшгүй хөндөж тавих ёстой гэж би ойлгож байгаа. Энийг зорилтонд хамгийн гол зорилтын нэг энэ байх хэрэгтэй. Улс төрийн албаар дамжиж төрийн албанд томилогддог. Ер нь бол улс төрийн нам бол ажил олгогч биш шүү дээ. Улс төрийн нам бол баялаг бүтээгч биш. Тийм учраас цаашдаа энэ улс төрийнхөө намын хуулийн дээр улс төрийн намын санхүүжилтийг ил тод болгох ёстой. Улс төрийн намын санхүүжилтийн тухай хууль энэ улс төрийн намын тухай хуулиа шинжилж батлах энэ асуудлыг зайлшгүй энэ зорилтууд дотор оруулж өгч ижил би Монгол улс авилгагүй болно гэж бодож байгаа. Энэ асуудал чинь өнөөдөр энэ хөтөлбөр дээр ерөөсөө орж өгч чадаагүй байж. Тэгэхээр цаашдаа бол энэ авилгалтаа тэмцэх газрын бүтэц зохион байгуулалтыг бид нар яавал улс төрөөс хараа тус, яавал бие даасан, яавал шударга байх ёстой вэ гэдэг энэ одоо статусын бүтэц зохион байгуулалтын асуудлыг улсын хурал дээр би ярих цаг нь болсон гэж бодож байгаа. Энийг зайлшгүй ярих ёстой. Инх хамгааллын цаг нэвтрүүлгийн шинэ дугаар хүргэлээ. Гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх болон авилгалтаа тэмцэх шударгасыг бэхжүүлэх үндэсний хөтөлбөрт баримталж байгаа бодлогыг танилцууллаа. Дараагийн дугаараар эргээд уулзъя.